Энэ оноос эхлэн онцгой айлын байгууллагаас хүний амь насыг аврахад үнэтэй хувь нэмэр оруулсан иргэдэд онцгой өсөлтийн шагналыг олгож эхэлсэн. Энэ шагналыг 2015 онд дүүгийнхээ амь насыг цасан шуурганаас хамгаалахын тулд өөрийнхөө өмсөж явсан оролт малгайгаа өгөн өөрөө амь алдсан зол жаргалд нөхөн шагнал олгож ар гэрийн хинт нь 5 ант өргөө цагаан гэр 3 сая төгрөгийн хамт гардууллаа. Игчийнхээ ачаар амь аврагдсан хонгор зуулын охин одоо 11 настай болж нөхөн шагнал гардуулах өдөр игчтэй зориулсан шүлгээ нийтэд өвшөж өглөө. Хонгор зуул осол болсон өдөр юу басныг сандагч ярихыг хүсдэггүй энэ шүлгийг бичгтээ игчтэйгээ хамт байсан сайхан дурсамжаа бодон бичжээ. Бичгэн зүрхэндээ дэндөөх хайлсны тань болбраа болчир насандаа даан чөлгийг уявжээ. Өн галлаг энэ орчлонд амьдлэл гэлсэн таныгаа өсөж төрнөхөөр хэрвэр айдын мөнчг санах юм да. Гэрхэн зүрхний илчээр гэрэлтэж амьдрна амлын дүн. Бицхэн зүрхнийхээ тоостой энэ орчлонд тантайгаа хамт уулсан бол тоо төрхөн бицхэн дүчин дэндүү жаргалтай ягсан да. Ээжийн аавынхаа харин дэнчилсэж хоёлын өссөн бол эргүр жаахан дүчин ингүй жаргалтай ягсан да. Өрөлт бицхэн зүрхний чи илчээр өөдрөг амьдрна амлын дүн. Дараагийн онцгой үйлстэн бол Эрдэнэ жаргал өнгөрсөн оны 7 сард Лүн сумын Гүүрний ам гэх газарт туулголын усан живж байсан 13 настай жаргалмаа охины амь насыг аварч өөрөө усан живж амь насаа алдсан юм а. Эдгээр иргэний үргээ биелүүлэн амь ирсэн иргэдэд шагнал нөхөн олохоос гадна үүрэгт ажлаа нэр төртөөгөр гүйцэтгэж яваа онцгойгийн албан хаагч татаж шагнал гардуулсан юм а. Одоо энэ албандаа бол 18 та орж исэн. Одоо 20 дахь жилдээ одоо ажиллаж байна. 20 дахь жилдээ ажиллахдаа бол энэ гамшиг ослын дуудлагаар одоо 1300 удаа явж 1250 хүний амь насыг бол одоо аварч ажиллаад байна. Тэгээ онцгой байдлын албанаас маань олон хүний амь насыг өндрөөр үнэлж одоо онцгой авьяагийн шагналаар одоо шагнална. Энэ мишлэнгээр иргэний үүрэг албан агчаахаа үүргээр хүний амьнаас эрүүл мэнд байгаль орчинд орсон хувь нэмэр баатарлаг үйллийг үнэлэн онцгой байдлын албанаас онцгой үүсгэсэн шагналыг хэрэгдэд гартууллаа. Энэ оноос эхлэн гардуулж байгаа тус шагналыг ийхүү өнгөрсөн онуудад болсон олон нийтийн хайр хүндэтгэлийг хүлээсэн иргэдэд гартууллаа.